Амгалан дарга, Ганболд дарга, дарга нарыг хянаараа ирцээр нь. Байх ёстой газараа байхгүй, хурал дээр орохгүй дарга нараа хурал дээр орохгүй бол одоо нийслэлд ажил хийсний хэрэг байхгүй шүү дээ. Хамгийн одоо дээд шатны байгууллагаараа бүхэл бүтэн 26 оны хөгжлийн төлөвлөгөө хэлэлцэж байхад хариуцж байгаа удирдлагууд нь байхгүй, хариуцлагагүй байгаа шүү. Галт түймэр гамшиг осол болон цаг агаарын нөхцөл байдлын талаар танилцуулга. 14 хоногт нэг явъя гэсэн тий. Тэгсэн. Дүүргүүд хотын нийтийн аж ахуйн ногоон байгууламжийн хүрээнд хийж хэрэгжүүлж буй ажлын талаар танилцуулгыг Баянзүрх хаан олон Чингэлтэй дүүргийн засаг дарга нар хийх юм байна тий. Энэ жил чинь зуншлага их тааруу байсан, нийт аймагуудын 30% нь галтай, өвөлжтийн байдал хүндрэхээр байгаа. Ер нь Улаанбаатар хотын холбогдолтой энэ өвлийн бэлтгэл ажлаа яаж хийх вэ гэдэг талаар мэдээллүүд олон сонсч байгаа шүү дээ. Та тэр юмнуудаа бас базаад хэлж явах ёстой шүү. Ер нь бол одоо энэ жил бид нар махны нөөцөө хэдийг бэлтгэх юм. Ер нь хур хүндэс хэдэд орох гээд байгаа. Олон жилийн дунджаас хэр байхыг гээд цаг агаар яахыг гээд зорилго нь тэр шүү за.